өнөөдрийн та бүдгийн хүссэн үлээсэн тулаан эхлэхэд бэлэн боллоо. Ингээд хар булгаас та бүдгийн хүссэн үлээсэн метршгөр авраг сатаа. Улаан булгаас шин залуу гарч ирж байгаа тамирчин болох бяцхан муу. Энэ хоёрыг хэн яхан тааварч юм аа. Ингээд өнөөдрийн тулаанаа ихлүүлцгээе. Лаурамын дэвтмүндэд үзэгчтэй бидний хүсэн хүлээсэн тулаануудын нэг бол яахын аргагүй энэ хоёр тулаан чи маань тулаа юм аа. За сатааны урд тэрээр маш олон жил энэ бүсдээр тулалдсан хашир туршлагатай харилцан шилжигчдийн нэг байгаа. За манай мөкийн хувьд гэвэл юу илүү гэвэл гар илүү тэрээр өөртөө хэрхэн ихтгэлтэй байгааг та бүхэн харж байгаа хаа. За шүүгч хоёр талд сануулга өгч байна. Fight! За ингээд манай мөкийн ээж дараалсан угсраа цохилтууд орсоорж байна. Сатааны үдэлсээр байна. За сатааны гунгаач. За мөк бяцхан мөкийн хувьд сатааг их олон дайлмтай учраас үүн дээр анхаарах хэрэгтэй. Тамхи гаргаад ирлээ. За манай мөк ийм хайгой жуулчнуудаа та хэрхэд байсааг нам гаргаж өгч. За сатан баруун гараад тамхиг хүмүүст их гоё өгдөг. Ийм хүн мөк маань тамхины хүн цогцолтонд орж унлаа. За энэ дууны маань нэрийг амьдрал гэдэг. Амьдрал хатуу. Бурхан агуу. Амьдрал чамд дурсамж үлдээ нэг хил мэтлэд хурдан өнгөрнөөс жаргал хайрыг дурсаж санан боцоор насыг баарна атархал зэнхиц нөхөрлөл чамаас уруухыг харна амт найс нөхөчин бүдэртөнх чамаа кайн мөнгө дөрөв гэрх мэдэд байхаа сайхан байжээ бүгд чамаас алга болохын данди чанар танигдэн амьдрал байгаа чинь үнэн боловч ихэн амьдрал мөн үү хурамч хайр хямдхан найз энэ чиний хүсэл мөн үү чи өөрөө мэдэж байгаа тэдний хурамчууд тийсэн мөрлөн өөрийгөө хуурн тэдний дунд баяр хөөргүй бүгдийг хаяа шинээр их эцгийг чи боддог ч гэсэн бурхан байхгүй бол энэ бүхэн боломжгүй зүйл хайрын дотор амьдр гэж бурхан биднийг бүтээжээ бинэ хайр гэж зүрхтэй болгож амьдралынхаа эзэн бод гэж энэ би өгсөн хайр нь бидний нүгтэд төлөн өөрийнхүүгээ өгсөн хайрын дотор амьдр гэж бурхан биднийг бүтээжээ бинэ хайр гэж зүрхтэй болгож амьдралынхаа эзэн бод гэж энэ би өгсөн хайр нь бидний нүгтэд төлөн өөрийнхүүгээ Түрхэн зургийн таашаал чиний амьдралыг сүрүүлэн хундаг дараас саригтай мэ хэрэг дүгчин нүгүүхин энэ бүхэн нүгэд гэдгийг чи ерөн мэдэж байна уу зугаас ингэж хариу авдгийг чи ерөн мэдгүй аз жаргал юу гэдгийг хүн болгон өөрөөр ойлгон нэрхчдөө шоуус ингийн энэ бүхнэр сэтгэл архинд орсон яхан болсон гудамжинд гарсан бүгдээс асуу зугаас ингэж сүрүүлсэн гэж бүгд хэлэн би хизэж дийггүй амьдралаа хуцаад байх уу надад тэмдэл болохгүй гэж өргө аргадовч ганц түнэн амьдрал чамд хатуу хандан ээж авчин бүгд орхон ягаад гэвэл мөхөн гэж тэрэл үед чи нэг л мэдлээд ганцаар үлдэн шанаж үтсэн сэтгэлдээ хуваалцхан чамд байхгүй ягаад гэвэл чамд чихэн найз байхгүй энэ үнэн бол одоо чамд хэцүү байна хайрын дотор амьдр гэж бурхан биднийг бүтээжээ бинэ хайр гэж зүрхтэй болгож амьдралынхаа эзэн бол гэж энэ би өгсөн хайр нь бидний нүгтэд төлөн өөрийнхүүгээ өгсөн хайрын дотор амьдр гэж бурхан биднийг бүтээжээ бинэ хайр гэж зүрхтэй болгож амьдралынхаа эзэн бол гэж энэ би өгсөн хайр нь бидний нүгтэд төлөн өөрийнхүүгээ энэ төтөө мөнхийн зүйл байхгүй бит мэдэн тэгсэн мөрлөө өхийн дарахыг хийх хосон гэж бодон чамд хэлгээд яваач байгаа байсаар байх болон чамаа хамт хайрдаг нэгэн байдаг бухан гэр чамд хайртай чи түүний мөнхийн бүтээ дотоод зовлон сэтгэлийг чинь бүгдийг тэр мэддэг ягаад чи атаа хийж гимшдэг тэр бодлого нэг чинь бухан уучрах гадаа битэн байдаг хайрын биш тийм биш чамруу чи зэн үүсэн чиний хамгийн найзтай хүн чинь новшин зангаа харуулсан амьдралын үнэн гэж юу юм бэ? Нэг юм ертөнц зэрэгэн тойронд үнэн гэж байна уу? Тэдний ганцхан үнэн төрөөд үхэн үнэн харин бидний үнэн төрөөд мөнх ам
Тэр бидний битсэн зөвд байвал түүний хажуу зовсон гэж байхгүй яваачинд тавтаа морил хайрын дотор амьдр гэж бурхан бидний бүтээж бинээ хайрлаж гэж зүрхтэй бодгож амьдралынхаа эзэн бод гэж энэ би гүсэн хайрын бидний нүхтэй дэдэн өөрийн хүүгээ өгсөн хайрын дотор амьдр гэж бурхан бидний бүтээж бинээ хайрлаж гэж зүрхтэй бодгож амьдралынхаа эзэн бод гэж энэ би гүсэн хайрын бидний нүхтэй дэдэн өөрийн хүүгээ. За манай бяцхан мокман тамхины хүн цэглэлтэнд орон тоолуулсаар байна. Хүмүүс тэр болгон анзаардгүй боловч энэ тамхины цэглэл маань маш хүчтэй ордог байгаа. Та тэрээр сатааны үеэр угсраа суурн хүү цайтай өдрөө 2 михийг дараалал хийх чадвартай байгаа. Харин манай мокман өөрийн өчүүхэн ялалтаа тэмдэглэсээр л байна. Энэ хооронд сатан бүгдээрээ юу хийхийг харцгаая. За энэ байдлаас харах юм бол тэрээр шүүгчийг хөдөлчихлаа. За тэрээр үргэлжлүүлэн мокийг мөнгөөр хуурчихлаа. За ингээд одоо нэг юм болоход за тэр хит дуусаагүй зилтэй хангаачлаа. За мөнгө ийм даймжтай шүү дээ. Ай. Сайн уу? Намаа гана гэдэг одоо программисттэй. Өнөөдөр ажиллаж дуусчихад одоо харгаал хийж байна. Чөлөө цагаараа ном уншдаг, хөгжим заримдаа бэлддэг. Найзтайгаа уулздаг. Өнөөдөр хамгийн сүүлд Библи уншсан. Тэгээ би итгэвч би одоо Есүс Христэд итгэж таваас одоо 6 жил болох гэж байгаа. Яагаад Есүс Христэд итгэх болсон бэ гэхээр анх нэг ерөөс Есүс Христийн талаар мэддэггүйсэн. Гэл харин шашин надад хамаагүй ер нь л тэгэл ах юм аваад хаях юм хаях хэрэгтэй гэж боддог байсан. Тэгээд тэгж бодож байгаад анх итгэж хүмүүстэй таарч ирсэн. Итгэж Есүс Христэд итгэдэг хүмүүстэй их сүбэл хүмүүстэй би таарсан. Тэгээд надад тэр хүмүүс амар өөрөөсөө юугаар өөрөөсөө мэдлээ тэдний амьдралын зорилго амьдрал хандлага амар өөрөөсөө тэр хүмүүс илүүтэйгээр хүмүүсийг илүү чухалчилдаг, хүмүүсийг илүү хайрладаг гэсэн. Энэ нь надад амар их өөр санагдсан. Яа тэгэхээр би өөрөө миний араас амар үйлцэлддэг. Ингээд мөнгөтэй болчих юм бол би аз жаргалтай болчих юм бэ. Би эргэн тойрныхоо аав ээжтэй ах дүүнэрийг мөнгөтэй болчих юм бол аз жаргалтай байлгаж болох юм байна. Энэ шалтгааны улмаас би ингээд мөнгө олдсон мэргэжлийг хайгаал тэрэндээ бэлдээл. Тэгэл ерөнхийдөө миний амьдралын зорилго бол тийм л хэлсэн дөө хөвөөчсэн гэж бодож байна. Тэгээд тэр хүмүүсийг хараад би амар өөрийгөө би бацалтай амар хөвөөчсэн юм би ганаач миний амьдрал зөвхөн миний эргэн тойрны хүмүүсээр л ингээл хязгаарлагдаад байна. Би хизээж бусдын төлөө дээр шанаж үзээгүй. Би хизээж бусдын төлөө амьдарч үзээгүй. Зөвхөн өөрөө би бодож бусд нь хамаагүй гэсэн хандлагаар мэддэг гэсэн. Дандаа хүмүүсийн шин сонирхлоор хардаг гэсэн гэж байна. Тэгээд тэр шалтгааны улмаас би Есүс Христэд итгэх шийдвэр гаргасан. Би өөрийнхөө амьдралыг өөрчлөх гэсэн. За эндээс харах юм бол сатан мөнгөн дээр асар их туршлагатай бэлтгэлтэй байгаа нь. За тэрээр өмнөх жилүүдэд шунлын шампионшипээр маш олон өрсөлдөгчийг энэхүү аргаараа буулгаж авсан байгаа. За бүгдээр үргэлжлүүлээд тулаандаа иргэн орцгоё. Хоёр тулаанч юм хин яасан тавхан команд хийсэн. За тэр хил дуусаагүй тэрээр шүүгчийг зохиол унгаачлаа. Оо, арх гаргаад ирлээ. Тэр энэ аргаараа мөнчиг хүмүүсийг унгасан да. Түүний дархан мөхүүдийн нэг нь байгаа. За тэр авруу чиглүүлээд өгсөн үүнээс хэвлийн хэсэг сул байгаа. За илэг рүү чиглэсэн маш хүчтэй шулуун цогцлыг хийсэн. За үүнээс сэрсэн хүн баг байдгүй да. За үүнээс илэг имтрэх маш боломжтой байгаа хорн мэдээж. Яа, үүнээс сэрсэн хүн гэж байдгүй да. Ямар байхад хийх чигээр бахан чухал биш бүгдийг хийгээд арих хүмүүсийн устгаж байна. Ямар дэвтэр хийх дураад өсөн бахан чухал биш арих болсон гэрам хагаад бүгдийг орто уусгаж байна. Тэр тэтгэлийн өгдөө
тул дээр хэрэгтэй болсон харин түргэн хутгалсан хүшиг маань олсон багийн хоёр найз чүлдөрөө угаад ямар нэгэн зүйлээр зүчилдэж тэгээд өглөө нэг шорон бууштай биш нэг шорон бууштай за бидний гэр бүлийн спонгаар тусан харин нэг бага их замсаар бат бүгд хийгээд надад настай комик зам яг чиний офис дээр үг хийж байгаа би Ари хүчин биш харин чихэн болсоо Ахи хараа тохиолдож чөхгүй байгаа түүний бол энэ чиний хүсэл Ахи доор ахи бүхэн харин чи энэ бүгдийг эсвэл зогсож чадах Манай гэрийн хачуухан ари чинь ахалдаг Хэмээ түүнийг үсгдөө ээж нэг харуулчаагүй харин үтэн хийм байсан санаа би гайс Осын супорт төсөн тэр дипломтой бизнес хийсэн ашиг фэмээр сайхан гипер мэнг Нэс түнде байсан харин жижиг бүрэн гол бүрэн нэстэй эвэр Ари түнде байсан бүгдийг авчаацсан одоо түүнээр хамгийн чухал зүйл болсон Сайхан нэгтэй байсан ч өнөдөө эсвэл түүний маргааш Болон гэр бүлийн сүнсэн өнөөдөр чи намайг хамаагаш гэж чи босдоор охин хүсэж байгаа боо зам зам чи энэ бодэр Болон гэр бүлийн сүнсэн өнөөдөр чи намайг хамаагаш гэж чи босдоор охин хүсэж байгаа боо зам зам чи энэ бодэр гинэрэ ихтэйг гол сотгүй охин болон хинэ багу ёо чи чамдах бүгд хамаагүй нэсэн аргаш хатан чи гэр хамаа өнөөдөр хасаа бүгд испэрт болон дээр бүгдэж гинэ баги дас бүгд душ энэ хараа устас бочлаа нэг сосар бэн одоо харин чи би хоёр энэ хамшиг хүсин тосож яа Захимын дүржтэй сүүлийн раунд За манай Мокийн хувьд эндээс шийдсэн юм хийх болохгүй ирлээ. Таны хувьд ер нь бол битгэн муухыг бодох юм бол би жижиг штэ уган бол. За тэр ээж дараас угсраа зөвхөн нуг нь орсоор байна. За сатанч өөрийн залмиг ашигласаар байна. Одоо шин дээр дуусаа да. За сатааны үед баруун зүг аль ч талаараа энэ хилээ бойсгүй хүмүүс угсраа уншуулдаг да. Хуцаар нь. За энэ бол эцсийн бүч. За тэрээр инкүү аргаараа бицхан Мокийг нэг мөр дуусгаар шийджээ. Битгэн муух уншаад игэлээ да. Тэрээр өөрийн хамгийн алдарт баруун гарын эргэлтээ цохилтоо хийлээ. Үш. Хидэй бойсгүй сэрсүү хүн байсан да. Энэ эцсийн цохилт байлаа. Хиндэж мэдэгдээгүй бидэнд хоосон орон зай би хэдэн жилээр үргэлжилсэн сэтгэлийн шорондоо бид хизээ цуглардахгүй насан туршийн хоригдол мартлыг хичээн инэ дээр давталсан бид оргодол удахтсан молон мэдрэгдэх хоосон зүрхийг арга цасаар алдаж байна өөрийн үнэн төрхийг амар амгалан гэж байдаг бол түн төрхийг хүсэж байна болсон минь надад туслаач хатсан зүрхийг туслаач бороо мэд над дээр туслаач боломжгүй гэсэн бодлыг минь таслаач хахад дингийн байгаач зүрх дахир дутуу тэрэгтэй бурхан таны тусламж надад хэрэгтэй өдийг бүтэл өөрийн бодол өөртөө зүггүй жалглаа хоёр нүрдэн баяны дүрд тоглосоор залглаа хүсэл мөрөдөд үнэн төрхөө худал дүсэр хадгалаа Хоромыг тасаа дүрэн хорот надад туслаач хайр хүсэн ертөнцөд найдвар хатсан зүрхийг бурхан минь устаач Хоромыг тасаа дүрэн хорот надад туслаач хайр хүсэн ертөнцөд найдвар хатсан зүрхийг бурхан минь дотогшоогоо уйлах нэгэн байхад хоёр нүрдэх амьдралаас үүдэх нэгэн байдаг илдэг даруу гэрийн идэвхтэй нинэт цаан согтун нөхрийн хатуу гарын цохилтыг даан хүчир хийлийг харан өсөх хүүхдийн нүднэстэй харц ирээдүгийн тодорхойлсон хувь тавилангийн зарц ягаад арих хуудыг нь хинч асуудаггүй ажмар бүх хөксөлийн галын хинч асуудаггүй мөнгөн байгаад чаргадаггүй хүний зүрх хоосон өнгөр хуурн төрөгдүүлэх нүгэл бүгдийг боосон маргаш шиг шинээр их хэлхийн тулд тэдрийг мартан босон гэж юу тарснаа хураадаг хорвоо үтэн бүгдийг тосон
ялгаагүй бүгдийг зүрхтэй хинж чамд хэлээгүй бид бурхантай адил төрөхтэй зөвхөн бурхан дүүргэж чадах болсон орон зай би угаас байх юм шиг өргө шорон бүхий Хастар дөрөн хороод надад тусаач хайр хүсэн ертөнцийн найдваргүй хатсан зүрхийг бурхан минь устаач урамыг дээл хастар дөрөн хороод надад тусаач хайр хүсэн ертөнцийн найдваргүй хатсан зүрхийг бурхан минь устаач Сайн байцгаана уу? Намайг Батлаг гэдэг би Христэд итгэгч. Би яагаад Христэд итгэх болсон бэ гэж үү? Би өмнө амьдралдаа хизээч ялж байна. Би амьдралдаа үргэлж ялагдал гэдэг зүйлтэй хамт байсан. Тэгвэл Христэд итгэснээр миний амьдрал шинээр ялах боломж олгсон байна. Би одоогоос 8 жилийн өмнө анх эсэлтийн шалгалт өгч байсан. Тэр үед би мөн л адил ялагдсан байна. Энэ үед миний амьдрал ямар ч утгагүй болсон. Би сургуульгүй, ажилгүй, зүгээр л гэртээ тийх үзэг цаг нөхцөлийг тийм л хүмүүс. Энэ үед надад бурхныг санал болгосон байна. Тэгээд би тэр бурханд нэг очиод үзье гэж бодсон. Угаасаа хийх юм байхгүй ч. Тэгээд очиод үзсэн бүх зүйлээ олсон. Яагаад гэвэл тэнд надад шинээр дахин ялах боломж олгосон. Би бурханд итгээд би ажил хайж гисэн. Энэ үед надад тэр болгон хүмүүстэй ажил олддгүй байх тэр надад ажил олцсон. Би өнөөдөр график дизайнер гэдэг мэргэжилтэй. Гэхдээ би хизээс сургууль төгсөж байгаа. Энэ маань би анх тэр үйл шийдвэр гаргасан гэж би хэлсэн. Би одоо гэр бүлтэй. Би одоо хизээж өмнө гэр бүл байгуулах гэж бодож байна. Харин бурханд итгэсний ачаар би гэр бүлтэй болсон. Өнөөдөр таны амьдрал ч гэсэн ялгалт гэдэг зүйл байхгүй гэж байна. Тэгвэл та бурханд итгэснээр танд тэр итгэл найдвар өгч та амьдралдаа ялах боломжтой. Та амьдралаа шинээр эхлэх боломжтой. Энэ яг л надтай адил. Танд ч гэсэн хамаатай. За. За